маргаад бохоролдаад тэгээд ихтэй зэрэг уртай энэ ангинаад дуулаад аа хөгд марын хоортогоорал тэгээд ирж байгаа үү тэ энэ чинь одоо хамгийн одоо үндэсний одоо юмны гол одоо сүнсэх юм одоо аа тэгж хэлмээр байна тэр нь байхгүй да тэгэлэр ч арахгүй одоо тэр байхгүй бол тэгэл монгол гэж одоо юу байх юм да тэр наадам гэж юу болох вэ юм бол чадахгүй шүү дээ арахгүй л одоо дээр үеэс олон жилээс одоо олонжилж одоо ингэж ирсэн одоо ийм сайн шилтэй одоо ийм одоо содорштай ийм байна л да тий.